Бид хөтөлбөрийн суралцсан үр дүнг хэрхэн төлүүлэх талаар давчхан ярилцсан. За үргэлжлүүлээд хөтөлбөрийн суралцсан үр дүнгүүд маань хичээлийн суралцсан үр дүнгүүд боيو оюутны эзэмших мэдлэг ур чадвар хандлагатай холбогддог учраас хичээлийн хөтөлбөрлөө цаашаа одоо хилцүүлгээ үргэлжлүүлээ. За хичээлийн хөтөлбөр маань бол давчхандаа юу гэж ойлгож болох вэ гэхээр багш оюутны хооронд байгуулж байгаа гэрээ гэж ойлгож болдог. За англи хэл дээр syllabus буюу за олон улсын нэршилтээр course module гэд ингээд нэрлэгдээд явдаг. За хичээлийн хөтөлбөрт юу юу тусах хэвтэй юм бэ гэхээр гэрээ хэлбэртэй байна гэсэн учраас хичээлийн цаг одоо нэр код гэд үндсэн бүх мэдээллийг агуулж явах хэвтэй гэж үздэг. За хөтөлбөрийн үндсэн одоо бүтэц бүрэлдэхүүнд шаардлагатай чагсаалтыг энд бас жишээгээр харуулсан байна. Хичээлийн мэдээлэлээс эсвэл багшийн мэдээлэл за ингээд явсаар байгаад хичээлийн явцад баримтлах зарчмууд буюу нөгөө сургалтын хүргэх хэлбэр хідэн оноогоор яаж дүгнэх зэрэг бүх мэдээллүүдийг агуулсан байх ёстой гэдэг. За тэгвэл энэ хичээлийн мэдээлэл агуулсан хөтөлбөр дотор одоо бидний ярих гэж байгаа хамгийн чухал зүйл бол хичээлээр дамжуулан эзэмшүүлэх хичээлийн суралцсан үр дүн гэдэг. За тэгвэл үр дүнд суурилсан хичээлийн одоо суралцсан үр дүнгүүд хөтөлбөрийг бид нар хэрхэн хийх ёстой вэ? Хэрхэн төлөвлөж зохион байгуулах ёстой вэ? За дээр дурдсан сургуулийн их сургуулийн алсын хараа эрхэм зорилго хөтөлбөрийн боловсролын зорилтууд за мөн сургалтын төлөвлөгөө гэж байгаа тийм ээ. Тэгэхээр үүнээс цаашаага энэ шараар тэмдэглэсэн буюу хичээлийн хөтөлбөрүүд ба харгалзах хичээлийн суралцсан үр дүнгүүдийн үнэлгээ гэдэг дээр бид нар төвлөрөх ёстой. За энэ бүтээлч зохицол буюу constructive alignment гэсэн одоо энэ тогтолцооны зураглал дээр ярилццгаая. За энэ гурвалжингийн төвд пирамидын төвд хэм байх хэвээр гэхээр мэдээж оюутан буюу суралцагч байх хэвээр. За хоёр суурь дээр бол сургалтын үйл ажиллагаа болон үнэлгээ гэдэг хэсгүүд байх хэвээр. Орой хэсэгт юу байх хэвээр юм бэ гэхээр бидний нөгөө төлөвлөж байгаа олохоор эзэмшүүлэхээр зорж байгаа хөтөлбөрийн суралцсан үр дүнгүүд буюу хичээлээр эзэмшүүлэх мэдлэг ур чадварууд байх ёстой гэдэг. За тэгээ энэ дээр нөгөө түрүүний дурдсан Бенджамин Блумийн одоо хүний сэтгэн бодох үйл ажиллагааг гурван мож буюу талбарт хувааж үзээд хамгийн одоо гол мож болох танин мэдэхү сэтгэлгээний талбар дээр энэ мэдлэг ур чадвар хандлага хэрхэн эзэмшиж ямар одоо үйлээ гүйцэтгэж байх ёстой вэ гэдгийг бид нэр төлөвлөлдөг. За эндээс бас юу гарч ирэх хэвтэй вэ гэхээр нөгөө хамгийн гол инженерийн байна уу бусад мэрэгжлийн байна уу ур чадварууд гарч ирж байгаа хэвтэй. За доор тэр гурвалжны хоёр суур дээр байгаа хичээлийн үнэлгээнд дээр бол бид нар ямар байж болох вэ гэхээр нөгөө бидний хамгийн сайн хийдэг тест байж болно. За бусад төрлийн одоо хэмжилтүүдийг хийж болно. Рубрикийн үнэлгээ байж болно тийм ээ. Аман шалгалтууд байж болно. Бүх төрлийн үнэлгээний хэлбэрүүдийг хэрэглэх хэвтэй. Сургалтын үйл ажиллагааны хувьд бол нөгөө аль төрлийн салбар шинжлэх ухаан байна уу гэдгээс хамаарат бид нар сургалтын үйл ажиллагаагаа оюутны төвтэйгээр технологи ашиглан төлөвлөж өгөх ёстой гэдэг. Аа цаашаа хичээлийн суралцсан үр дүнгуудыг хэрхэн төлөвлөх ёстой юм бэ? Сургалтын төлөвлөгөө болон одоо тухайн хөтөлбөр дээрх хичээл хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудтэй харгалзуулан хичээлийн суралцсан үр дүнгуудээ хичээл тус бүрээр нь төлөвлөсөн байх хэвээр. За энийг бол мэдээж одоо маш агуулгын уялдаатайгаар тийм ээ харилцсан уялдаатай нийлмэл байдлаар зохион байгуулдаг. За мөн ялгаагүй өмнөх хөтөлбөрийн суралцсан үр дүнг төлөвлөхөд баримтлаж байсан смарт зарчмыг ашиглан бид одоо хичээлийн суралцсан үр дүнгүүдээ бичдэг байгаа. За энд тодорхой байх ёстой, хэмжигдгүүц байх ёстой бол хурч болох үйс бодит хугацааны хязгаартай. За өмнөхдөр бол би хэмжигдгүүц гэдгийг тавчхан тайлбарлаж байсан. Энэ удаад энэ A буюу achievable хүрч болох үйс гэсэн зарчмыг та бүхэндээ тайлбарлая. За үүнд бол боломж цаг хугацаатай сургалтын материалыг ашиглан тухайн суралцсан үр дүнд хүрэх бодит боломжтой байх ёстой гэсэн юм зарчим байна. Тэгэхээр энэ хит хийсвэр юм уу те хит сэтгэл хөдлөлийг дагасан эсвэл маш одоо том зорилт тавьчих юм бол бидний хязгаарлагдмал хичээлийн жишээ нь 16-7 хоногт хүрч чадахгүй байх юм төгсөл байдал үүснэ. Тэгэхээр хин хиндэ одоо урам хугарахгүй хүрсэн зорилгодоо хүрч чадахгүй юм урам хугарч үлдэхгүй тулд энийг
хурч болох үсээр бид нар төлөвлөж үзтэй байдаг. Бичлэгийн хувьд үгүй ямар ах хэвтэй юм бэ гэхээр үндсэн том ёс маань ер нь бол ижилхэн. Хин буюу аюутан, юуг буюу ямар агуулгыг, ямар нөхцөл буюу хаана юу хийхийг нь тодтогч үзтэй. За дээрэс нь яах буюу нөгөө идэвхтэй үйлийг нь зааж үзтэй. Ингээ үүний төсвөлт нь чадвартай болсон байх болно гэх мэтээр яг өөрийн одоо тухайн орны болон сургууль хөтөлбөрийнхөө соёлд тохируулан бичиж болдог. За энэ дээр яг энэ томьёоло жишээ олгоод тавьсан байна. За хичээлийг амжилттай судалсан оюутан нь хин гэдэг дээр заасан байна. Математикийн мэдлэгээ буюу юг асуудал шийдвэрлэхэд гэдэг нь ямар нөхцөлт вэ гэдгийг зааж өгсөн. Дээрэс нь хэрэглэх чадвартай болсон байх болно уу яах буюу одоо идэвхтэй үйлийг нь зааж өгснөөр тухайн хичээлийн суралцсан үр дүнгийн бичиглэлийг төгсгсөн байна. За бичиглэлийн хувьд бол яах вэ гэхээр энэ загварын дагуу бид нар ажиллах ёстой. Дээрэс нь мөн ABCD-ийн зарчим гэж. За A буюу суралцагч хинбэ гэдгийг илэрхийлнэ. B буюу үйлийн элемент оюутан юу хийх вэ гэдгийг илэрхийлэх төсөөлөл үйл үг. С буюу нөхцөлийг зааж өгнө. Оюутан сургалтын дараа юу мэдсэн байхаар төсөөлж байгааг илэрхийлнэ. Д буюу дигри зэрэглэл энэ нь хэр зэрэг зүйл гүйцэтгэх шаардлага стандартыг тодорхойлж өгдөг. За энд ингэ жишээ болгож өгсөн байна тийм ээ. Оюутан термодинамикийн циклийн энерги үр ашигын үндсэн зарчмыг дүрслэх чадвартай болсон байх болно. За нэг зүйлийг та бүхэндээ анхааруулж хэлэхэд хөтөлбөрийн суралцхуйн үр дүн гэдэг бол өөрөө оюутан тухайн хөтөлбөрөөр суралцж байх хугацаанд юуг мэддэг, юуг чаддаг, одоо тухайн нөхцөл байдалд яаж ханддаг болсон байхаа үедгийг зааж өгдөг. За хөтөлбөрийн суралцхуйн үр дүнгүүд бол арай холын зорилт буюу төгсөөд 5-аас 10 жилийн дараа хэн болох вэ гэдгийг нь төлөвлөсөн төлөвлөлт байдаг. За тэгэхээр үүнийг мартаж болтгоо. За үүн дээр хичээлийн суралцсан үр дүн, хөтөлбөрийн суралцсан үр дүн ч мөн ялгаагүй тодорхойлоход анхаарах шаардлагууд гэж үүдэг. За үүнийг бол маш анхааралтай нухацтайгаар бид нар авч үзэх ёстой. Нэгдүгüүрт бол хичээлийн суралцсан үр дүн сургалтын процессыг дүрслэсэн хэлбэртэй байж болно. Мөн агуулгатай холбоотой тайлбар хэлбэртэй байж болохгүй. Жишээ нь оюутан ёс зүйн дүрмийг чамд баримтлана ийм хэлбэртэй байж болохгүй гэсэн. Багш юу хийхийг илэрхийлсэн хэлбэртэй байж болохгүй. Хоёр курсын ажлыг энэ үйлрлийн турш оюутнаар гүйцэтгүүлнэ эсвэл хийнэ ийм хэлбэртэй байж болохгүй. Нэг суралцсан үр дүн илэрхийлэх хөвөлбөрт ижил талбараас нэгээс илүү үр дүн буюу идэвхтэй үйл үгийг оруулж болохгүй. Яагаад гэвэл одоо нэг талбарт байгаа ижил төвшний үйл үгийн нэг нь байхад хангалттай гэж үздэг мөн гурван өөр төвшний үйл үг байлаа гэж бодоход хамгийн дээд төвшний үйл ажиллагаа нь доотлын хоёр төвшний үйл ажиллагаагаа бүрэн багтаасан буюу агуулсан байх гэж үздэг. За ингээд мөн тухайн суралцсан үр дүн гурван талбар тус бүрээс зөвхөн нэг үр дүн буюу идэвхтэй үйл үг. За танин мэдхүй хандлагын мөн психомоторны буюу биеэр гүйцэтгэж үйлдэж ахта суралцдаг юм гурван сэтгэлгээний талбараас гэсэн үг. Андерсны Блум буюу энэ Бенджамин Блумийн хүний сэтгэн бодох сэтгэлгээний үйл ажиллагааг системчилсэн энэ загвар дээр сайжруулсан энэ Андерсны таксономик 2000-ад оныхэр бол гаргаж ирсэн байдаг. За энэ дээр хуучин Блумийн таксоном бол нэр үг хэлбэртэй байсан бол одоо үйл хэлбэртэй болж байгаа. Ингээд үйлийг нь заагаад өгөхөөр үнэлэх, химжих бүрэн нөхцөл бүрдэж байгаа гэж үздэг. За тэгвэл энэ төвшингүүдэд сургалтын төлөвлөгөөн дээр жишээ болгоод үзье. За энэ бол инженерийн хөтөлбөр дээр авсан жишээ аа. 100 кодтой хичээл буюу 1-р курсын хичээлүүдэд одоо тэр сэтгэн бодох тань мэдхүүн талбарын доод 3 төвшин бол давамгайлах юм үйл ажиллагаанууд хэд вэ? За тэгвэл дараагийн төвшин буюу 200 кодтай арай 2-3 дугаар курст ороод ирэхээр нөгөө төвшин маань арай дээшлээд дээд 3 төвшинд хийжсэн үйл ажиллагаа нь хувь хэмжээнд нэгсэж ирж байгаа. За ингээс сүүл рүүгээ 300 кодтай буюу мэрэгшүүлэх хичээлүүд
дадлаг, дипломын төгсөлтийн төсөл гээд хийгээд ирэхээр харьцаа маань хаашаа явах ёстой вэ гэхээр дээд түвшин буюу дээд талын 3 түвшин задлан шинжлэх, үнэлэх, бүтээх юм түвшний үйл ажиллагаанууд руу чиглэж байгаа. Ингээд доод түвшний үйл ажиллагаа бол харьцангуйгаар багасж ирэх ёстой. Ийм зүй тогтлыг ашиглан бид нар бол сургалтын төлөвлөгөөгөө бас төлөвлөх нь маш оновчтой байдаг. За ингээд төгсгөлт нь хэлэхэд бол хичээлийн суралцсан үр дүнгууд гэдэг бол бидний хөтөлбөр дээрээ төлөвлөж өгсөн суралцсан үр дүнгуудыг яг өөрийн хичээл дээрээ буулгаж авчрах юм үйл ажиллагаа байна. Дээрээс нь өөрийн төлөвлөж байгаа хичээлийн хөтөлбөр дээрээ энийг маш сайхан зарлаж өгөөд оюутнуудаа хичээл болгон дээр нэг ч хичээл болгон дээр энийг зарлаж өгөөд яг энэ үр дүндээ хүрхийн төлөө ажиллаад үнийг өнэлж чадах юм бол бидний яг нөгөө үр дүнд суурилсан боловсрал чанарын баталгаажуулалтыг хангах хамгийн одоо сайн бөгөөд эхний үйл ажиллагаа болж өгдөг байгаа. Ингээд та бүхний одоо суралцсан үр дүнгүүдээ төлөвлөх, үнэлэх, өөрийн хичээл болон хөтөлбөрийн суралцсан үр дүнгийнхаа чанарын баталгаажуулалтыг хангахад одоо оруулж байгаа хувь нэмэр үйл ажиллагаанд чинь өндөр сандар амжилт хүсэн ерөөё.